түүнтэй тэтгэлэгтэй болж мөч тэлдэг юм шиг тийм баруун болж байгаа юм шүү хм нжай өглөөний үн дээр зэрэг хөвжтэй болж байгаа хүмүүс тийм хм гучучやつ та гоучтойгоо чирэх нэгдэх юм шиг байна тий. үчир нэ яа халаасаггүй л гуцээдээ болж басна жинкнээс халаасна. гутивч хийж гитцри дуруу баастаа болж швшг болохгүй байх юм шиг. би чөтө таргав хүмсэр үзьеэд атд таштай. энд ч ошоод хорлж чадахгүй цааван гэв. би ч одоо өөрө таргалаад үзье юм чи. заасах анцгаас нөө. том төр. Тэгээд зань 20-р хоногийн өмнөөс миний лайв, цууралайв устгалж эхэлсэн. Тэгээд ерөнхийдөө нэг 200 гаруй лайв хийсэн, бүгд устсан. За 200 ч арай хөрхгүй юм байна аа. 170 би нэг тоочоо гаргаж ирсэн. YouTube дээрээс тоолж ирсэн. 170 шихан лайв устсан. 170 шүү бүр Тэгээ гайг болцсон. Тэгээ явж явжогоод овоо цугларж яг сүүлийн 1 20-р сарын лайваас хэд хэдэн алг болсон. Тэр нэг ганц ахвлын гээд ламтан төхөгийн ганц ахвлын гэх тухай хийсэн лайв түрүүлэ алг болчих. Тэгээ одоо энэ миний фэйсбүүк рүү хүн орж миний лайв устгах юм баймаргүй юм даа гэдээ өчигдөр орой нэг хөөрд би нэг ден гэх юм сертификат харуулад тэгээд нөгөө цэвэр монгол цус гэж байхгүй гээд исэн улгаачуд руу баахан хараал хэлж даарад maxX нод maxX нод улгаачуд дистанс даа гэж солирч өгсөн төгчөд юм сэтэлүд л чинь нэгэ бол тэ койн юм ялцсан баатар шиг болго монгол цус байхгүй гэдэгээр миний бүр шар хор хөндлөө яодсан хэвгээр тэг тийм дээр яасан чи тэр лайв маань бас устсан байна уг нь бол гайгүй э 700 грам шиертэй. 40000 заварыг 5000 шиг үзөгчтэй байсан чинь тэгээд 2 live алгалсан байна. Тэгээд би одоо бодоод энэ live-н дээр репорт өгөөд надад уг мэдгэлүүд ирээл хэрэг. Миний Facebook руу орох оролдлого айгуу хийгдчихэе. Би ч одоо ойрох 2 3 удаа басууртаа солиллоо бас хаширлаад. Овлон би 17 ан гэдэг чинь 6 жилийн өмнө би Facebook-ийг халдлагад өртсөйсөн. Маш том халдлагад өртсөйсөн. Бол яг миний зургтай одоо яг ингээ миний хуурамч аккаунт нээсэн. Бол аагнэрэр миний аагнэрэр солилтыг байрсаах ингээ ээ баруун 7 хуурамч аккаунт нээсэн байсаа. Тэгээ яг миний зургтай ингээ ороод харахаар миний постуудыг заавал миний зургноо гэдэг бүгд энэ копидөө тавьчихсан. Хүн андуурмаа гүй яг ажилхын зүгээр дотор байгаа юм уу кофе л болохоос биш хүн гараад хахад бол яг миний фейсбுக் л бүр яг миний одоо профайл зураг тий миний хойнод хойно тавьсан тэр ковер зургийг тавиад миний нэрийг тий миний нэрийг л аог нэрээр тавьсан баг а бус тохиолдолд бол би өөрөө аог нэрээр фейсбுக் өн нэрэлдэг ү а миний анхны одоо фейсбுக் нэр бол би чи имигийн хүү имидэр өсс би имиг ин байраах уу гэдэг хаягтай байсан. Дараа нь би нөгөө тоос үгүй, торตก үгүй гэж хаягтай байсан. Тоос үгүй, торตก үгүй гэдэг бол бурхны хамгийн тэрүүн тарин гэх юмахгүй юу? Тоос байхгүй, торตก байхгүй гэдэг чинь бурхны хамгийн тэрүүн тарин гэж үздэг. Аа, юу л үгүй, хилэнц үгүй. Тэ? Тоос үгүй, торตก үгүй гэдэг бол аман доо тоос зартак байхгүй, тархинд дотроо тоос зартакгүй зүрхэндээ тоос dortog uу нүдэндээ тоос dortog uу чихэндээ тоос dortog uу гэдэг бол цэвэр байхын билэг дээмтэй тарин. Тэгээ би нэг хэсэг тоос үгүй dortตก уу гэж хаягаар бол Монголд ер нь алдарсан да. Одоо ч хүмүүс мартаа манай хүн чинь. Намайг чинь яг тэр үед тоос үгүй dortตก уу гэдэг нэрээр чинь Facebook дээр 384,000 ам багддаг байсан шүү дээ. Тэгээ дараа нь гээ миний нэр нэг өөрчлөөд би Facebook Yern bol bol 2017 ond хамгийн хүчтэй дайрлт надруу болж ирсэн. Маш хотла мэдээлэлүүд яддаг байсан. Бүгд ингээд хара бүрийн гитсэн заяо. Бүөрөө сонирхолтойд л гээд хиний чим нэг юм эрэхтэй үний бэлгэ хэрэгтэнгийн зураг ингээд тавьчихсан. Тэгээ хажууд нь миний профайл зургийг ингээд зэрэгцүүлээд тавьчихсан. Амар уустай. Эрэхтэй үний бэлгэ хэрэгтэнгийн зураг дээр хажууд нь миний профайл зургийг тавьчихсан. Тэгээд зохиолч найруулгач солилтын баяр сайха чи насан төрэгүү одоо юм эмхтээ хүүхдүүд рүү ингэж эхтнийхээ зургийг явуулаха болио гэд ингэж амар дарс шүү дээ тэр бол зүгээр атаа таарах гэж тэр бол уус түр мөртэй үл ямар ч холбоо байхгүй хятадтай ч холбоо байхгүй зүгээр л надад одоо одоо миний ном айгуу тэрүүд айгуу сайн борлогддог байсан миний зохиолууд бол интернетэд айгуу өндөр хандлт авдаг байсан Яг тийм үед н атаалахшны хэсэг бүлгээр намаг одоо нэр өндгөө болох гэж их таарж ирсэн. За тэрний дараа бол сонгуульар их таарсан. А би яг одоо юм хитэ бол надад угааса хэзээ нээс одоо jenko бол нэг таалагддгүй. Тэргээ зөвхөн хой хөнийхөө хувьд ямарч захаалахчгүйгээр бас л ардаа нам лам байх басна удаа. Тэр зөвхөн jenko ийм ийм муухай юм хийсэн. Тэр талар jenko натхчин хэрэггүй гэж би Таашныха төлөө би Facebook аккаунтаа 6 удаа хаалгасан. А сүүлдээ би бүх юм маань пэйж хоодс бүлгүүд маань хаагдад би одоо Facebook маань бүр аг устсан. Тэгээ би Facebook компани руу удаа дараа даангил хийх гэж өргөдөл бичсэн. Тэгэхэд намааг бол одоо ерөнхийлөгчийн сонгуультай холбоотойгоор алан гэдэг ажиллагаа сэтжигэ гэдгээр Facebook компани руу удаа дараа мэдээлэл өгж ий миний аккаунтыг бүрмөсөн хаалгасан. Тэгэд өөрөөр хэлэхэд жолооны үнэлэхээ яваа дараа нь нэрний үнэлэхнийхээ зургийг тэгээ гадаад пассворд нархан зургийг явуулчихж би н аккаунтаа буцааж авсан. Яагаад гэхээр энэ аккаунт 2012 онд би нээсэн. Одоо надад 11 жил Фейсбுக் гэж нээгдснээр сошлонод та хамт яваа. Ийм хайг واخгүй. Эхлээд би ийм хайгаа алдахгүй тул их үүдсэн. Одоо харин сүйл үүд мирпортуд маш их ирж байгаа хоёр удаа хориг тавьчихсан миний фейсбુક тэгээ яг түр нь бол баг юм шигэр гэлтэй за ийм явж байгаа тэгэхээр манайх одоо болж л өгвөл би танарт хийлээ дээр youtube дээр одоо бафка подкаст гэдэг youtube суудлыг бичлгүүдээ одоо татад оруулаад байгаа тарамсалтай энэ алгыг овсу хоёрыгоо би татаж авч чадсангүй ягаад тэгэхээр хөдөө танилц төр ажиллаж байж байгаа учраас м баямч гойн хурдд очиж байгаа суурин компютер дээрс тата YouTube төр сүлгийн үеийн лайв удаа оролцоно. Энэ YouTube төр манайхаа уул нь хонхын дараа л төр хонхны зургууд биштэй. Хонх дарчих юм бол YouTube төр миний яриа орох болгонд танарт мэдээлэл очих нь гэсэн subscribe гэж бичих гарддаг штэ даах гэх тэрийг дараал уг нь youtube-ыг юм аа youtube-ыг дэмжиж байвал youtube-ээрээс миний гячлгуудыг устгах чадахгүй л те. facebook-ээрээс болохоор одоо хов хөний нэр төр талцсан ч гэдээ юм уу. элдв янзын заалтууд идэг штэ те. спам ч гэдээ юм уу те. ямарва нэгэн одоо хараалын үг хэргэлжин ч гэдээ юм уу гэдэг ё тогрог байдаг шттээ тэгээ сонголтууд тэндээр нь дараад ингээий репорт өгөөд болохоор бас уснаад л яж магадгүй шүү. Яа юм бэ? За. Одоо бол миний одоо гэнц бодож байгаа юм. Гөгн миний ажил бол жүжигний зогцол бич кино зогцол бич. Жүжиг найруулах, кино найруулах. За тэгээд одоо хажуугаар нь би чинь бас болоогүй хүмүүс дууны үг биччих өгн. Захиалгаар би чинь одоо цахиал бичнэ. а одоогийн байдлаар бол нэг хоёр армаа бичил бэсрэг армаа бичил гэсэн үг. бэсрэг армааны цахиалхтаа байгаа. а бас нэг хоёрч том түүхэн дууралч хүчэн цахиалхтаа. нэг нь бол домок гэж нэрте. за нэг нь бол одоо бямбан эренчин гон тухай түүхэн тэн дууралч хүч бичих цахиалхтаа ингээд энэ үүрэгээр амжирддаг. За тэгээд би чинь кишип юм аа баримтд кино хийм хөрг нэвтрүүлэг хийн. Хүний хүmseийн тухай хөрг нэвтрүүлэг хийж өгдөг. Зогоолын бичээд найруулж өгдөг. За ийм их үгээр одоо би амжиргаа гаргалд гон штэ. Тэгээд сүүлийн үед бол би одоо энэ уран бүтээлээс жоох хүн дээрэд яг таглаар 24 орны сонголтолсон. Эх урлын гişүүд н ард тундаа хайр зарах эхэлжин. Хуурамч хайраа зарах эхэлсэн. Эднэри Ажили хэлсүүчээр спиг яг одоо эднээртээ зэрэгцээд би энэ одоо цус зэвэр нэг зэвэр нэвтрүүлж хийх хэрэгхэлгүй хажигтах гээд байгаа. Аа ингээд одоо эн чин олоолаа шүү дээ. Олоолаа. За шаардлагатай гэж үзвэл би 7 өдөр гээд 2 дугаар бийлт нь гэж боддож байгаа. Ерөнхийдөө бол би 7 хоног болгоны аа 5 өдөр юм уу? 5 өдөр ойроо юм уу? 8 сая өдөр нэвтрүүлгээ одоо ярилцлага нэвтрүүлгээ цацчих юм чинь цаг цаг орчмын ярилцлаганы хөдөрлөг байх байх гэж тооцолж байна. Тэгээ энэ дээр нөтрүүлгээ ихлүүлээд одоо энэ төрийн өмдөр альбан тушаалтны улсын хурлын гишүүдийг а уруулахад нат ат ото хугацаа тулаад байгаа учраас манайх одоо жоох их төвтэй баймаар байна. Миний лайвуудыг шерлээд А то би хамгийн гол нь надад юу хэрэгтэй юм гэхэлээр би илээд байгаа шүү дээ. Дормжлуулан дормсолтөлд хэлээд байгаа. Үгүй юу гэвэл ганцаасаа өөрийгөө сохроосоо гэж. Цанхуугийн хөдөлгөл хэрэгтэй байна. Энд дэ санхуугийн хөдөлгөл надад маш чухал хэрэгтэй байна. Би нөгөө юугаа л ярих гэдэг шүү дээ. Аа нэг нэг асуудал гарсан. Надад 2 камер байсан. За нэг камер нь бол нэг залу. Манай одоо кино урлагийн дээд сургуулийн төгсөн нэг залу. Ахаа та гадаад нэг камер байна тэрийг одоо тур хэрэглээгээд авчирч өгсөн. За өчигдөр манаа нэг зурглаачтай камер дээр тест хийсэн байна. Тэгсэн чи ерөөсөө нэг 20 20 минут бичээд амар халж ийн гэж байна. Цааш бичих нь боломжгүй болоод халаад ирэхгүй байх гэдэг. Тэр бий бол одоо сэпүүн халаад байгаа юм л өөр камерых нь айхад байна. Зургийн аппарат үл зургийн аппарат үл кид хийх юм одоо зургийн аппарат байна гэсэн. За нэгдүгээр зургийн аппарат даглек мэйш их туука камер ут өнгө нь амар зүрэн шал өөр хоёр өнгөтэй аван за 2 дугаар төвийнхтэй зургийн аппарат бол 29 минут гэдэг баха 29 минут бичэл тасарчдаг тэгэхээр би юу нэг цагаас цаг 30 минутын нэвтрүүлгийг юм ихлээр тэр камер бол 3 удаа өнгөрн гэсэн үг багхгүй тэгээ яг ингээд юм цочин авчирж ирээд хамгийн нарийн эмзэг сэдвүүдийг ярьж агааг гасгаад камерын прироо уучлаараа манай камер унтарчлаа. Жохон байж хөрөгч. Тэгээ камерын жохон хөрөг гэдэг юм уу эсвэл батареяга солиотыг гэдэг юм уу. Ингээд л энэ ингээд ирит юм уу юм л да хэцүүэдлээ орно. Айгуул юм сойлго бүдүүлэг юм болно. Тэг юм уу чраас би зургийн аппаратаар бичмэргэвэн аа. Бага да нэг цаг 30 минут бичих тасрахгүй бич. Телевизийн жижиг камерууд хэрэгтэй байнаа гэд ингэж. За би нэг камер бол арт өмнөхийнхөө өгсөн өнгөрөөр авсан 4 цаг төгөөргөр тэгээл нөгөө цугларсан юм гээч 5 цаг гаруй төвөргөөс ерөнхийдөө бол дууссан гэсэн үг шүү дээ. Тэгээд дээр нь одоо 3 гэрэлтэй гэрлийн хөл тийм одоо энгэрийн микрофон түрүүнд дэжигччмтай зөвхөн энгэрийн микрофон тэгээд ерөнхийдөө бол маш их хэмэрэгтэй шүү дээ. Тэг ёо одоо ганцаараа ингээд цэвтгээд өндэг дээр нь одоо бас нэг овоо гайгу өртгөр жүжигчийн цохол мөхөл ярьсан байсан гэсэн чинь тэр мань өчтөр бодо бас гонжроод хэлдэмгийн гэрээний эгийг баажлууд аян хitsuй байдаг. Одоо найцын донда ярээд за чи энэ зүйл чи бичэн одоо хоёулаа бич зам тейдэн дөргөөгн гэдэг ингээд аман тохроо байгаад ажил руу орцсон мэт сү өчтөр мөнгө үтхгөө болчод байна гэдэг ингээд энэс уг нь бол би юу ятсан бэ? Тэр хүнээс уг нь надад одоо юу гинх вөхө тэ эхний ээлжинд бол надад 10 сая төгрөгөорж ирэх байсан. Тэгээ би тэр 10 сая төгрөгөөр гуэр... за ямар ч үс нэг камермаймер дахиад нэг камер. Надад 3 камер ирэхтэй багхгүй. Тэгээ би бүгд ерөнхийдөө за боли би өөрөө зургат арга хайвал. Би өөрөө зургат арга хайвал. Нэг камер оф ши өгөөд 2 хүний багтааж өгөөд нэг хүнэ зөвчин дээр өгөөд 2 камер камера... хэлтгэх нь явь гэсэн чинь нэг камер нь 20 минутаа амар халжим. Хүний үнтэй цайтайм шатаага яччуу би ч одоо бас 4 5 сая төгрөгөөр энэ дөрвөлмөн шүү дээ өвчөр би ганцхан камераар та болчлаа гэсэн үг дахиад нэг камера ирэх байх хүмүүсийн дэмжиж өгөөч гэх юм харин дэмжихгүй байна тэгэхот би яагаад дэмжихгүй байгааг гайхаад байна шажгнаад босоод ирэмэр юм уу гэн миний яг үн дээр бол миний нэг 20 саягч түр 20 саягч 20000 төгрөг нэг хүн 20000 төгрөг гаргах бит миний ажилгүйсигээр босоод ирэх хэрэгтэй гднаа гумасмааш дуу гоц ани ойрлцоогоор нэг 20 мянгаас харуун нэл дэмжиж ячих шиг байна 20 угасаа тагтгалт дэ эн сошиал одоо хөөс гэж үү тий цошиал хөөс гэж байдаг за хүн ингээ харахад бол дэмжээл алаад байгаа юм шиг хэрнээ яг үнэн дээр үл ерөөс яарч дэмжлэг ирэхгүй би энийг яаж сайн хийж юм гэхлээр би чи зүрхэнд үрсэн өгүүл л гээд маш том групп хөтөлчэй админ нээсэн Тэндүүд бол 360 364 минг үлээ. Тийм талхчих. Маш том. За би тэн дээр одоо 2 жил гаруй би өнгөө шоколараа байлаад би шоколадаан дээр өнгөө оруулаад байсан. Сүүлдээ би ингээ Монголын цохилчтай ярьж байгаа. Би таныг одоо альбар шуулнаа, тусланаа. Та нар нь л шоколадаа явуулаа. Би зүрхэн төрсэн өглөөдгээ группт дээр танарын юуг шоколадуудыг тавмаар байна гэх. Бигаа та доон баярын бом эрдэнч юм өөрөө талигач санжийн бүрүү гаач юм тий мэш олон цохилчд одоо маг ууны эрдэн бат бидрийн баяр сайхан гээд сайн цохилч намайг дэмжиж надруу цохилоода явуулаад би тэрийг тагдаг а гадаадын өгүүлгүүд тагдаг дээр нь би одоо дийлинхт өөрөхийн цохилоод оруулаад тагсан тэгээд тэн дээр би одоо таамарыг ингээд нэг хоёр хөжилгараа би өнөгөө юм уран цохилоор байрлаа амир их юм хэрвээ стресстэй н фэйсбુક орчингоос таамарыг салаасаа Уран цохолттой ойр байгаасаа гээд би уран цохолоор 2 жил дайллаа. Одоо та нар 100000 төгрөг өгөөч ээ. Одоо миний хөдөлмөрийг үнлээд 100000 төгрөг өгөө гэсэн чинь. За тэгээд ялц та алсан. Түү миний тэр доорстаа бүх хүн л 100000 төгрөг өгөх юм болол тэгэлгүй яах вэ аа. Тэр үед чи би өөрөө хүн төвчтэй гээд гэртээ ажилгүй ингээд хиймээ юм уу хиймээ юм тариа кармон юм үтэй ингээд хүнд өвчтэй гээдээс учраас би фейсбુક дээр одоо өдржингээ суулж зохиол оруулдаг байсан. Тэгээ би ч мөр зүрхэнд үрсэн армаанууд, зүрхэнд үрсэн тоочуд, зүрхэнд үрсэн өгүүлэлүүд, зүрхэнд үрсэн шүлгүүд, зүрхэнд үрсэн өвлгөрүүд гэдээ би хүүхдүүдтэй зоригд би өвлгөр оруулалт. Таван бүлэгний амар итэхтэйгээр гээдээ ажилгүй байгаа юм чи. Тэгэж ажиллаад мянган төгрөг гуйсан дэмжигчд уншигчд мань оо окей гэсэн ямарч мөнгө ороогүй 138 сая төгрөл орчих. Энэ та уран бол хоох шаад. Тэгсэн чинь тэрнээс чинь болж бас намайг нэг залуу цагдаад өгөөд тооц болсон байгаа юм аахгүй юу. За нэг хүн 1000 төгрөг гэдэг. За баяраа бол 364000 мянган багагчтай гэхнгүүт энэ 360 хэдэн сая төгрөг олчлаа гэж намайг хардсан ба. Ил хүн шттэ, ихтэй хүн. Би хулгай яагаад бол ойрийг би 2 жил цоцоололоо өнөөгөө байлж хагаад 1000 төгрөний хандив үгүй хандивч бохоо. Одоо та наар намайг би ингээ өдөр шөнөгүй компьютер дээр ингээ суугаад ажиллаж байна. Миний хөдөлмөрийг өмлөд 10000 төгрөг өгөө гэсэн чинь одоо 138000 төгрөг л орсон. Тэр би тэр чинь 2018 оны өвөлөхгүй. Тэгсэн чин намайг нэг цагдаа ингэ ингээ цахим лор хэрэгэд 300 битэн сая төгрөг л өртчихлээ. Ингээ цагдаа төссөн байсан. Би цагдаа тэр хуулга бариад итсэн. Нөгөө цагдаа чин татад бантсан. Ямар сайн. Тэгээ тэр залууг өрөвчлөж уржид. Та ол одоо ямарч гингүү хүм байна аа гэт тэгээ би гарч ийсэн. Тэгээ ихний сар нь 138 138с 138 мянган төгрөгөод дараагийн сар нь 72000 төгрөг төгөлдөг. Сошиал хөөс гэж тийм байдаг. Дараа нь намайг бас манай өмшигч намайг айхдаг нэг өрөнд оруулсан. Би номоо хөвлөлөөр та нар авах уу гэсэн. Оо окей аав гэт тэгээ 70000 тараав хөн натата номаа унгитдаг юу хэс захаал мөкс би тэн дээр үл хэлсэн би ингээд хэм гар маань эмчилгээтэй гэрэгтэй байгаа тэгээ ном одоо авна гэвэл би номаа хүлээлээ танарт өгмөрөнө гэсэн чи окей гэсэн тэгээд би чинь 3 цаг 5 цаг төрөгний номыг би 2 цагийн билөөгд 3 цаг төрөгний одоо өр тавиад хэвлэх үйлдэлтээ одоо ингээд хандлтаа хараасан тэр хэвлэх юмч надад итгэсэн за ийм амин хандлтаа байна 7000 гаруун цагчаа юм чи 1000 намд зур шуурайд алга болно гэл. Тэгээд номоо цахиалаад 3 цаг төрөгний өрөнд тавиад номоо гаргасаа. Тэгсэн чинь 200 гэдэг юм авсан шттээ. Аамир 230 и дөөмлөө аваад тэгээ бахгүй. Тэгээ би чинь 3 цаг гарууд төрөгний өрөнд ороо өвчтөн гэхдээ огооч штт. Сандарс. Тэгээ хөдөө орнот 3 ингээ 10 10 20 аль ширхэг ингээд. За дэмжигчтэй хөдөө орнот хас ном захаар бол би явуулъя гээд тэгээд бүр 21 аймагт л гооvaltа, араханга, баёнгор хөвсгөл гээд бичээд тэндөө тэг дэмжигчнийхээ утасны дугаарыг өчөө. Дараагондор номоо хатчих очоод бааха актуус нөгөө актуус ууланд 18 сая төгрөгчлөөгөл номнуудаа явуулсан чинь надтай 3 хүхэ аймагын дэмжигчл таацаа игээд үйлс 17 аймаг л үү 16 аймаг юм байхгүй хацаа блоклоод миний номнуудыг аваад алуулчихсан. Айгу хитцүү манайхан чинь. Тэгсэн чинь бүр хамгийн аймаг нь Дундгов байргийн Ардс намын дараг заяа. Дундгов байргийн Ардс намын дараг шинэ гэдэг нөхөр хурал дээр одоо ингэж манай ажилтан амын хурал болж байгаа юм. Тэгээ уутна юм хийж өгдөг штеп. Тэг чиний ном хийж өгөө 50 ширхэг ном явуулчих. Би чинь баярлалаа. Энд чинь 750 сая төгрөг багхгүй юу? Өө 50 ширхэг ном явуулаа шинжэн дээр дондгоо аваадсан ами дараа бас уцаа сольгоод 50 ном ширхэг нөм лойвертэй талах. Манайх ийм муухай ахгүй юу. Ер нь за гисэн ч одоо уруулын дор байсан чи илгэн дор байхгүй гэж би өдөр хүмүүст гондовдгоо. За бас нэг ураа гэд нэг хөөх. Ураа гэд хөөх. Аста аюултай. Би ингээд зовлонгой би яриад зовлонгой яриад танрин гэдэг бодог тэр үуч чим бас сэтгэл санаагаар хямрах ш tilt хүн төвчтэй хийм гармоний юм чидгээтэй тэгээ яг хүн төвчтэй байхад нөгөө гэр бүлийн ма намай хаяа явцсан хүүтэйгээ улдцсан би ч сэтгэл санаагаар амар унтсан болч илүү би нэг их ингээд дордох юм шиг өөрийгөө жоохон өөдрөг байх юм шиг ингээд ажилтаа байхтай зохиол мохолч юм ингээд өөрийгөө сатаар бол өвчнөөс олдох гэл ингээд ийжсэн гэсэн чи нэг ураа гэдэг хүүхэ холбогдоо одоо тэр завааралга сайн ба нөгөө сайн гэсэн чинь би одоо им ханган нийлүүлдэг төгөө захирал аптекут аптекта т мөнгө л их болдго юм шиг гон төр дүүт нь бол мөнгө л асуудал биш э тэгээ таныг одоо сонслоо лайвийч үзлээ тэгээ танд одоо таавал одоо өвчлнүүхээ эсрэг тэмцэж байгаа таны зохиолод надад айгүй юу таалагддаг таны тийм тийм үгүүлэл үнэхээр миний сэтгэлд та тэ канвагийн юм сэргэнсгэж боддог моддаг. Тэгээд ахаатаа дансаа өгчөө. Би танд одоо юм бол 3 сая төгрөгөөр би таны нэмив тэтгэж байна гэдэг. Бихгүй юу. Тэгэнгүүт нө хоёр дахь нүмийг авахчаас шаардлагатай. Жийгэн маркетинг гэж өрнөөс гарахын гэд. А хүн өрөнд орчоод өрөнд орчлоо гэж суугаад байвал хизээч өрнөөс гарахгүй. Дараагийнхаа мөнгийг олд өрнөөс гарах дараагийнхаа хөдөлгөөнийг хийж эхэлдэм бил. Тэг өрөнд орцом чинь гэдэг шатаад ингээд дайраад байна. Би ч өөрөө нэг хаах тийм хартаа шалтаг хөөчрэс. Амар хор өгдөг учраас. Тэгээд дараагийнхаа ном ингээд хэвлүүлнэ. Би одоо ингээд өрнөөсөө гарахгүй бол таамар ном аав нэж магад гоцшруулчихад. Гэтэл тэр үед онцлог нь би ингээд өрөөний ховёо аккаунтаар лайв хийдэг байсан. Нэг бүлэг хаалттай бүлэг багхгүй юу? 360 хэмтэй гэнэ гэshuntэ хаалттай бүлэг. Тэгээд бүлэг дотороо би лайв хийж одоо дэмжигчтэйгээ хэрүүл хийж штэ. Тэгээд би мм хоёр дох намаа гаргам гэтгсэн чинь хүмүүс одоо ч таав нөмнө гэшаад тэгэнгүүт нь тэгсэн чинь тэр ураа гэдэг хүүхэн Ж ураа гэдэг фэйсбүүк аяртаа өгөх танд би одоо ингээд таны хүндэлдэг та бол амар хөдөлмөр чинь хүнд өвчтэйгээ тэмцэж байгаа юм нэ ингээ өөрийнхөө төлөө ингэж юм ингэж ингээ 3 сая төгрөгөөр ивэнт тэх болово за би ч бөөм баяр ашиг ашиг басаалын ботор сайхан сэтгэлтэй юм байтгийм байнгээ Аа тэгвэл нөгөө 3 сая төгрөгийг авлаа. За 3 сая төгрөгийг аваад нөмөө хүлвэрчлээ. За тэгээд за би нөгөө өөрт чинь баярлалаа талрахад фейсбુકтэр ингээд зураг мурагтай ингээм талрах ил оруулъяа гэсэн чигөө хэрэггүй аха. Аа би бол зөвхөн чимийг тусалж байгаа шүү. Тэгэж бол ерөөсөө хэрэггүй гэж байна. За за за. Батраа болохоор нөгөө хүмөөс 3 сая төгрөг авчихсан чинь аян жоохон шаналгаа байгаад байна. Эхсэн ч нэг хэсэг хугацааны дараа л үзэв. За тэгээд 3 сая төгрөг аваад тэгээд би дээрээс нь бас нэг хэм нэг ном 50000 төгрөгөргээд 1000 ном гэхэл 5 сая төгрөг болж байгаа байхгүй юу? Тэнгэр гогт нэг номоо зарсан мөнгөө цуглууллаа нэг 2 цагаар төөрөхтэй болцсон байсан. Тэгээд 5 цаг төөрнөөр дахиад манаш шиг ном химлүүлээд гараасан. Тэгээд би тэнд дээр үстэй жинхэнее толгой ажилласан нэг найруулгыч үнийн үед Монголын одуудар нэг номоо султчлуулад одоо баян шибатамантал гэдэг ч үнэ. Яг тэр үед нэг Прүс сим боосмас нэг алцсан. Нилээ хандлт өндөртэйсэн баян шотач гэдэг юм уу те би ял одоо монголын нэртэй дөжүж чинь мүжчтэй одоо авоон дөрвөгч чулуу молуугаар номоо байрууллаа жижигсэн жижиг өөрхөн шторк ял цацаад одоо икланы цацаар тэгсэн чий харин авоо борлуулдагтэй тэгээ би өөрө хөргөлтээр яваад өрөөлтгээд бүр ч баахан уцусны зугаар очиж гал хаав нэгэл очиод өөрө очингууд уч гоншиж байгуул ойгой ой сайн байнуу та гэж өөрө гой номон дэр нүгч чигэл өөрө өглөө гараа шүн молт номоо таратаг тэгэвэйжсэн чинь нөгөө ураа гэж хүүхэн чи холбогдсон нь. За аха. Вирусо боёо хийхээр шийдлээ. Би танд 3 цаг төргө өгсөн. Та яа 3 цаг төргөнд таарсан номиг одоо ном авах чадваргүй. Тэм ү. Аа ном авах мөнгөгүй юм ядарсан юмстаа би л гидгэн тэг надад зураг ач харуулдаг. Тэр нэг юм зурггүй згвар ураа гэж татвар нэрс өөр их зург байдаг юм. Хайр умч хэцэлж байгаа аккаунт ч хэцээ. Хүн харахад нь трол хайг шиг. Яаж чи тэгээ яга зургаа хүн харуулдаг юм бэ? Би сошиал дээр зураг мурга тавьдаг го. За тэрөл тэр хүний ирэх. Тэгэнгүүт би сонирм болчих жоом чинь. Би чим 100 25 ширхэг юм болоо он тайш шиг юм бол би өнгөөр тарах гэх болчихог вэ хөөх. Тэгэнгүү за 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 чи нэгэнт одоо надад 3 цай 4 цай өгөөд хэвлүүлсэн учраас би одоо чиний үгээр байхгүй болохгүй байна. За тэгье гэд. Тэгээ дөрөвд өдөр миний машин авдгаа өдөр нөгөө номер дугаар авдгаа өдөр би шууд лайв хийдэг хөөх. Оройн 3-р өдрийн орой. За маргааш дөрөвд өдөр миний уна машин явахгүй ээ. Тим учраас би өглөө 8-аас өмнө иргэлээний бадар Тинск кино театрт гуртлалд бадар очиж зогсоно. Өглөө 8-аас оройн 8-өрт маш ял порчс би өдрч ингэ тэнд байнаа. Тэгээд одоо ном авах боломжгүй. Миний номыг аваа гэж хүсэж байгаа юм шигчтэй байв. Ирээд өнгөө ном аваарэ. Одоо миний номыг ингээв тэтгс нэг юмхтээ намайг ингээд ном тараа гэсэн. Тэ тэр хүн бол айгүй том буйны ажил хийж байнаа. Одоо тахир дутуу ч юм уу хөгжлийн бэрхшээлтэй те. Тэгээ одоо тэтгэврын ч юм эсвэл мөнгөгүй аюутэн сурагчч гэнаа. Ийм хүмүүс төрөөс надаас ном аваарэ гэд. Тэгээд би өглөө 7 цагт босоо фон тайм шиг ном ачаад яшлын талбараа гараа шацсан. Тэгээ яшлын талбаараа очимгуудаа за тенкс кино чатраа уудманд дээр зогсож гээ. Урд ингээ отов батар эн үзье те хууч нилэний үзьэнэ дор яг ингээ зогсоол дээр зогсож байгаа шүү гэ. Машиныхаа урд дор ингээ номноо байгнах нь тавина. За ингээ тараасан ч өө пичгэнс. Яруусо 10 цагаас хавхуулаад бүрд 3 4 өөрө ирэл. Тэгээд 120 хэдэн ширхэг манда тараасан байт юм а. 120 хэдэн ширхэг манда тараасан. Да ингэж би ураг хэлсэн. За. Тэгвэл ингэж цаг бооё хэлээ. Чи н чамаас авсан үү? Ингээд 3 цаг 4 цаг доо тааруулаад би ингэж нон парас шүү гэдэг. Ингээд өнгөршیں۔ Тэгэл ч чимий болч. За баярлалаа гэдэг. Тэгсэн чин гэвгэнд сая 2 сарын өмнө Facebook-оор учرشне. Би тэрнийд өгсөн 3 цаг 4 цаг авъя гэж шатав тэгэнгүүт чи юу яриад байгаа юм бэ? Чи надад 3 цай 4 өгөөд би намаа хөглүүлээд хөдөлцсөн. Чи намаа хэвэн тэтгэн гисэн. Чи намаа хүнд өвчтөе болохоор тослно гэсэн. Нэгдүгээр. Хоёрдугаар чи дараа нь дараа нь аа намаа тараа гэсэн. Чи 3 цай 4 өрөндөө тарс юм аа. Бөгний ажил хиймээр даа үнгүй намаа тараа гэсэн. Гэсэн чи би таны намаа тарааж байгааг хараагүй шаадгийг Юу я дээр байгаа юм бэ? Би түрүүч чи лайвгээ тараагав шүү дээ. Чи ч одоо солиотой юм урчгүй би танаас мөнгө авья. Би тэнд 18 сар 3 сар төрөв өгсөн. Би тэнд рүү шилжүүлсэн баримт нь байгаа. Би мөнгө авмаар. Юу хуцаад байна? Яах вэ? Би ч мөнгө өгдөө. Би одоо чиний тоглоом юм уу? Тэгсэн чи намайг цагадаад төс. Тэгсэн чи нөхрөн залгаад чи яах вэ? Миний ихнэрс 3 сар төрөв аваад өгдөхгүй. Одоо чи яг данс руу хийгээ үчиг үе яриад байгаа. За тэгвэл чи их нэргээ дагуул од төр. Юу яа. Нүүр нүрэ харж уулц. Энэ утасны цаанаас, фэйсбүүкийн цаанаас ямар ч хунаас мөнгө нэхэж байгаа юм би итгэхгүй байна. Зүгээр нүүр нүрэ харж уулцаад шаардлагатай гэвэл бид 3 цай төрчихөөг ёо. 18 оны 3 цай төрөх. Та нар ямар аамир юм. Ихсэнт ч үгүйгүй ээ. Одоо данс руу хий. Тэхгүй л чамайг цагтаад өгнөс. Өг өг. Та нар цагтаад өг митерл мот харна огшнууд тамирч яссэн уулц үг их лэр уулцахгүй тэгээ нэг данс надруу явуулчихэ энэ данс руу одоо 3 сая төгрөг нэх гээд байгаа хөөхгүй ийм аамир ийм аамир тэг одоо ямар учиртай мэдэхгүй тэгснэ та уулцгаа аамир юм байлээ мэйлээ таныг биш тэг хүмүүсээ сонссон юм шиг шөлрөд тэгэд ийм байгаад байгаа манайх ийм юм ийм одоо яаг ямар гэж тайлбарлах мэдэхгүй төби мэтэрлмөтэй юм уу тэр хүмүүс мэтэрлмөтэй юм уу цөүлдэ өг 30а ойлгох байсан за гисэн ч би ийм хүмүүс олон байгаа муу хүмүүс олон байгаа гэхдээ би муугасаа сайн нь илүү орчлолн гэж би бодож байгаа муу сүмснэсээ сайн сүмсн нь олон гэж бодож байгаа шүү одоо энэ юм дэрч гсэн цус цэвэр нэр цэвэр гэдэг энэ миний хийж байгаа ихлүүлж байгаа ажил юм би бодлоо өнгөрж байгаа юм шүү. Таамирч гэсэн батрууныг зургалж байгаа байна. Ирээлийн цурлээцүүдэд эзлэгдсэн энэ Монгол улсыг яг Монгол аавын хөөгүүд, Монгол ээжийн охтууд өдөрдөх ёстой гэдэг энэ цаад нь бол айгүй хэрэгтэй. Энэ нь бол явандаа бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг, Монгол улсын тусгаар тогтнолыг, монголчуудын амьдрал, үр хөхтүүдийн нэрэйдүд амар хэрэгтэй ажил том ажил багхгүй. Та нар ерөөсөө л ойлгохгүй. Ямар муухай хүмүүсийн эсрэг би яг ингээм ганцаараа хэрэгтэй тэмцээд элдүүдэй дээрээ дуудлуулаад байгаагч ойлгохгүй байна. Та нар зүгээр миний татж байгаа тамхинд дээр анхаарал хандуулж. Яасыг тамхи татдгийг юм. Яасыг хараал хилдэгийг юм. Би өөрийнхөө л баймаар байна. Би танарт нэг юм соёлттой болж их мэдлэгтэй, боловсролттой, соёлттой мундуухан болж би жүжмээргүй байна. Би тэгж жүжглээргүй би хөссөн үедээ хараалаа хилдэг. Хөссөн үедээ би пистага уурсхамаар байна. Хөссөн үедээ би тамхиа татмаар байна. Миний тэр писта та хэлэх, миний тэр тамхиа тат энэ хийж байгаа үйл хэрэг юм наачуд энэ зүгээр зүгээр чичг юм баггүй. Тэгээ одоо ингээм мэдэм хирэх мэдэм хийдэг байл энэ ялангуяа манай энэ дэтүрийн ялангуяа энэ юм энэ ихтэй ч бүр шалчэг болчихсан писта марч энэ мэдэм хийрэх ах ун чангарууд шунлан давцсан хүн нэр төр талддаг халдар их байгаа гэж. Тэгээ нэг нэгэндээ ингээ атгалахгүй байл. Заа. Саяа нэгэн дээр юу ч битэ хатарах, ажил үйлс бүтэхгүй хаяа нэгэн дээр юу ч битэ хатарах. Дэмжиж өг. Монголчуудын нэгэн ч гэсэн сайн сайхаа юу хэвчэж. би үлэр нь байга гарал байхыг хүсдэг. Тэгэл би чим бистанаа хоог гэдэг чим би хүзүүг илвэ дөржиг бистанаа гэж юм. Сангаж үен баяр цогт бистанаа гэж юм. Улаан балын лото самбуг би лалар гэж юм. Зэргийн өөр нь өмрөөгмөө мөн тэнэг мөн ац гэж юм. Би дандад Монгол улсын эсрэг тусгаар тогтнолын эсрэг 1 1 1 нэгэ шантаачилсан 1 1 1 нэгэ харлаж мөнгө авсан ийм хөгийн ногшнуудыг л харааж байгаа штеп. Тэрнээс би энийг үзэж байгаа хүмүүсийг хараага. Юунууд орж ирдэг, тролууд орж ирдэг, намайг орчин үеийн гитлер. Цэвэр цус гитлер, Адольф гитлер, цэвэр цус, цэвэр айрын үндэстэн гэж яагаад гэлээд мууха дайнд өгдөөсөн, цэвэр сүлийн гитлер гэж яа. Өөрчлөөрэй. Яг үнэндээ гитлерийн зүв бас байгаа шүү. Бага. Яагаад гэвэл гитлер Германыг болвол еврейчүүд эзэлсэн байсан. Еврейчүүд юу өсө Авто манай төр дэлхий цөлөө цөлөө зүжигцэн шиг Германийн төр Герман улсыг еврейчүүд эзэлсэн байсан. Тэврэ Адольф Гитлер үе еврейчүүдээс салган германчууд герман улсаа өдөр төсдө цэвэр айраа тастангууд байх стыг гэдэг юм л таргаж ирсэн. За төгний буруу нь бол машаалн тем зусаасагруулсан дайн хийсэн л буруу. За тухайд дэ хүүтэн данийд он жилүүд байсан. Дайны хийхээс өөр яшин шаартлахтай гэвэл их орно. Газар шороо тусаар тогтонда хамгаалаад бид нэг цус урсгал байт штт. Юу нь буруу байгаа? Бог сонголын захирлуудны өрт хичээлийн иргэдчд нь юм жийврэчүүд. Арийн үндэстэнгүүд шал угаалгачсан. Герман үндэстэнгүүд төр цэвэрлэгчээ хэлгэжсэн. Герман үндэстэнгүүдийн бүрссдгүр хинчвш болгсон байсан. Яг тэр үе тэр өнцөрхө үсэлтэ тэр гийтлэр гарч ирчихэж цэргийн иргэлдэж еврейчүүдийг бүгдийг нь устгасан. Юуരീ ч үдээс их орно авсан. Сайн Са, тал нь бол энэ. Гэн. За муу талч байгаа бох тест. Угасаал тэр үед алтаг байсан шв. Угасаал бууддаг хүүтэн дээрний жилүүд байсан шв. Тэр үед чин энэ нэгц үндсний байгаад дипломат байгаа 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 байгаа. дипломат гэдэг юм чин их хүчээ аваагүй л шв. А би таамалт хэлж байгаа. Манайх шиг юм хоёр тал та дэлхийг айлгаж байгаа дэлхий чичрүүлж байгаа ийм том хоёр үндэстэнтэ хоёр том гүрэнтэ урд та хатад орс гсэн хоёр том олс дунд нь авчлуулах чижигэн буура олс ийм жижиг буура олсад өнцөрхөх хүчэл цаавар байх ёстой юм аа бид н үндсний үйлдэл тунгуд өнцөрхөх хүчэл тунгуд байж иж бид н цус мус яснас юу эпи тусаар төвтнөл бүх юм аа бид н хамгаалж хавч үлдэн а их үндэстэнд өнцөрхөх үйл бий болохороо эн дарангуулчих улс болж гөрдөг. Биднэрт өнсрхгүүцэл байлаа байла, байлаа гэдээ биднэр Оросоо дарангуул чадахгүй. Биднэр Хятадаа дарангуул чадахгүй. Нэгнийн бензиний 100% харьяат, тогны 40% харьяат, захилгын ер нь харьяат. Аа урд тасаар урд хатталтайгаа болохоор импортын барааны харьяат, экспортын барааны харьяат, эдийн засгийн шууд харьяат. Тийм учраас эднэрийг бид нар яагаад ч гаргаж чадахгүй. Тэгэл бид нар дотоо өнцөрхөй гэж цусаа цэвэр авчихдаг гэхдэг байхгүй юу. Ирлий цорлууз цор бүрхээс хамгаалж үндэсний аварч үгдэг байхгүй юу. Би тийм учраас биднэрд үндэсний үйл, өнцөрхөй үйл хэрэгтэй. Хэрэгтэй шүү. Бид нар үр хүүхдүүдэд өнцөрхөй үйлсээр хүмүүжүүлж бид нар хятадын дор хевтдэг охототтай. Цусаа <coughs> цэвэр унд тааж үлдчих юм. За за ингэж ерөнхийдөө хаая ингэж лайв их болохоор их чигчтэй одоо юм. Өглөө оройд л лайв хийж байгаа би. Тийм болохоор одоо ингэж лайв ихсэх тусам нөгөө доромжлол ихсээд талтар би хаая уур үред. Та энэ лайва боildoг ч юм уу хаая хямрах юм. За тэгээд лайв хийхгүй болохоор нөгөө миний нэвтрүүлгийг хандалт байхгүй болоо би хэлээд байгаа шүү дээ би ингээд өдөрт 2 удаа заримдаа завтай үедээ ингээд 3 удаа чинь лайв гэж яваад тахлаар нөгөө баг байгаар 1 2-оор 3 4-өор юм уу ингээд дангач нараа сөхөх гэж тахгүй юу нөгөө би хэлсэн шүү дээ фэн бааз гэж ярьдаг шүү дээ фэн баазаал одоо бэлтж байна тэгээ фэн баазаа бэлтж сний дараа би нэвтрүүлгийг хийх гэдэг нь шүү дээ хаа нууийгэд байгаа юм бэ Эх Сэлэнгэ аймагт Сэлэнгэ аймагт ажиллаж байна. Томилтоор одоо тэгээд өнөөдөр сүйлийн өдөр, ажлын сүйлийн өдөр маргааш Улаанбаатар хот руугаа боцно. Маргааш очиход одоо тэгээд оо баши одоо яаж камер болох вэ, болохгүй га шангилтай. Түрээсний камер байна. Тэгэхээр түрээслэд өөрөө мөнгө багтаа гэж хэлж түрээсэнд мөнгөө гүтэн гэдэг хэвчээ. Өөр юм өргөө, өөр юм тал болч байгу амуурах байхгүй. Ятаж одоо манайхны энэ юу яагаад манайх нь дэмжид ятас нэг 20 саяд хөрхтө болчихвол тий барал их хэлэх гээд байна да 20 саяд хөрхтө болчих. Сайн үнтэй бол лаг камера аав гэвэл би таамалттай байгаа шүү. Canon-ы камера аав гэвэл 500 саяар аав. Хагас тэр бом тогрогор Canon-ы камера 500 сая. Дуран биш те зөвхөн урда хийх дурнам 100 сая байдаг шүүд 200 саяын дур муураад. Камерч амар үнэтэй. Этвэл миний нэг 4 5 сая төгрөгийн камер үл инэттэй байхгүй юу? Намайг амар үнэтэй бол авахчих гэж бодоод тах шиг байгаа. Үгүй шүүдээ. Бүгд сайн бүр одоо A30д, A35-ыг камер апл 500 сая төгрөгөр аа. Дам бодиг нь 300 саяар. Гэхдээ манайха одоо нийлэл нэмүү я ямар юм бэ юу гэж хэлмээр за дэмжээ зурэг профайло солисон чинь фейс мессенжер хааж энэ арай л дарамттай юм бэ харин тийм амар дарамт л ч байгаа надад үу мессенжер зөв шинжээр хаачдаг одоо ингээд цус цэвэр нэр цэвэр гээд би нэрээ яасан чи юу нот хаагаад байгаа байхгүй юу хориг тавиад байгаа байхгүй тэгээ нөгөө би олон удаа америк америк гэж хэлдэг байгаад учраас итрээс Америкчууд бас хянаадрах шиг байна. Америкийг муулаад муулсан постморч хоруулгууд Facebook хаачихдээ шүү. Та нар Facebook аккаунтаа хаалрыг гэвэл Америкийн нэг цус улсыг Америк гэж бичиж байгаа англаар Америк м Америк гэж бичиж байгаа боромж л зөө. Тэмүүшүүд Facebook-оч д. Сэрэмжлүүлэг өгөж байгаа бол хоёр сэрэмжлүүлэг өгөөр хаачихдээ. Би ч Америк гэж бичиж байгаа Facebook-о хаалгасан шүү дээ. Цар гараа хаалгасан шүү дээ. Тэр бүр ус Америк гэж үг бичихгүйгээр зүгээр Америк гэж яриад байгаа хэвгүй. Джаз ээ за ингээд одоо чадлаараа тайлбарла. Манай ирчүүл ягаад юм чиггүй би бүр тайлбар. Хитэн өөрхөө авгаар л темжих юм. Чи ингээд суулгараад. Гүжилтөө гүссэн чинь уудраа гүцэд тэмсэхэрэгтэй. Би гүцэн дургүй юу гай сайн амар гүцэд харахад дурггүй гахаш хөө гардаг. Ягаш хэвчээ. За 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 ингэж яа. Манайхын дэмжээд өгөрөө бодитоор л дэмжмээр байшгүй бодитоор дэмжмээр өшөө. Одоо таарын дэмшил хэрэгтэй. Би одоо өөр хүнээс авах. Би одоо гарч яваад намууд доо уулчих. Тэр баг өдөртөө мөнгө олчихно. Тэр намуудад нэг 20 30 сая төгрөг үл зүгээр юу ч биш. Тэр ви намаас мөнгө авахлахч юм. Эсрэгтлэн харлуулдаг тороол болоод амьдчин шээ. Би тороол болмааргүй байна. Би яг л артамдөө үлчлэмэр байна. Монголын төрд ирдлий цурхи зүд байлгамааргүй байна. Монголын төрд төрөөс идэри шахаж гарах маар байна долооугийн антрийн байхгүйгүй Денка Денкэ танд яаж хэлтгий харагд Бүр хүн нүүггүй өлдөр Денкэ таа Би танарт хэлсэн ш tilt Иесус Христос Денкэ Иесус Христос төгцсөн болоод Иесус Христос Денкэгийн шинжлэг антерблогч Денкэгийн шинжлэгээ аваад Тэгээд Ираас Ир Иросалийн билүү те Иросалийн хотод ингээд дэлхийн нийт еврейчүүдээ шинжлэгээ аваад Иесус Христос Денкэ ордны нэгэн гар хүмүүс байга токтооцсон. Денкээр токтоосон шүү дээ. Денкээ тийм америк христийн хүүхдэ байна. Үр дүн н хүмүүс байна гэж гаргаж ирсэн шүү дээ. Иесус Христосгөл Стивен Спилберг одоо Америкийн даалтарт найруулахч одоо шин дэлрийн бүртгэлгийн киногаар нь тандэр мэднэ. Оддын дэ н даага цуврал киногаар нь мэднэ. Стивен Спилбергийн Иесус Христосгэ баримт кино тэр юу мэдсэн шүү дээ. За за тэгэхээр Денкэ бол ири 99 үе мардтал гэж 001 танцвыг алдаал гарсан. супер шинэ л хөх амхгүй. Тэгэхээр Монгол төс байхгүй гэдэс уулгаачуд бие өчтөр заамун нохойнууд нь Монгол төс байхгүй гэдсэн үрлиц социализм уулгаачуд гараа төр таанар хар хилэн татц хилэн татц. Монгол төс байхгүй гэдсэн үг гүлгүнүд та ихний ялльтаа хийсэн. Одоо бол би ерөнхийдлэгч одоо наад бол чаара ингээд бүгд өөртөө итгэхгүй байгаа. Та нарч би одоо яг Монгол улс уу айж байгаа твгшүр байгаа. 149 сая төгрөг байхад тэр юунаас чад шүлсээрч авдаг. Тэнхээ шүлсээрч авна. А зүгээр эцэг догтоох шинжлэгийг ол цусаар авдаг. Хурангуй дэлгэрэнгүй гэж хоёр ансар. Та нар зүгээр тэгэл үзвээ. Өөртөө Монгол юм уу үденкагаар үз. Зүгээр би бүгд өөртөө итгэлтэй болж толтан зөвхөн шанхрууд мэснэ дэмжээр манайхан бодиттой дэмжлэг хэрэгтэй ш